Анх яг яаж арилжаанд орсон? Сая хэлсэн шүү дээ, мөнгө жаахан хараад. Анх арилж хийж эхлэхэд амар гоё юм. Би ингээд интернетээр мөнгө олох аргууд гэх мөнгө жаах гарч ирсэн, ямар гоё юм бэ, энэ шиг болохоосаа гэж бодсон. Тэгээ интернет гүйлгээл интернетээр мөнгө олох арга марга хайжсэн чинь IQ option яг гарч ирж байгаа байхгүй. Нэг товчлог buy sell товчлог дараал амар гоё харагдал, нүдэнд тусаал. Тэгээ тэнцээ чинь би ингээд бүтэн жил арилжсан заяа. Бүтэн жил алдаал, хоёр дахь жилдээ жоохон, гурав дахь жилдээ алдаал. Тэгж жагаад гурав дахь жилээсээ ICT судалж эхлэв. 6 сар таг тасралт 3 удаа үзээ. Тэгээ ICT-г өөр юм болгочоод ардаас нь дөрөв дэх жилээс анхныхаа fund ыг даваад fund аас нэг удаа таталт хийж үзсэн. Ингээд би тэрийг татчиад уйлж байгаа. Тэгээ тэр 3 4 жилийн хугацаанд чинь ингээд яалтч туршлагажаал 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 мэдэхгүй юмудаа мэддэг болоод тийм л юм да. Манай арч нь өөрөө full time суудаг. Угаас нөгөө жоохон юм мэддэг байх, тэрийг ойлгохгүй байсан байна. Бас нэг юм чат гараад ирсэн. 23 оны өвлөөс зүгээр судалж үзээд, нөгөө Мотвелтийн үзээд Нортаж дайжгүй болонгуудаа Dance Neck гэж дөрөв удаа fail тэй. Тэр чинь яг 100 байсан юм аа. Тэр надад Visa карт гэдэг. Найзаараа 10 доллараар депозит хийгээд 10 долларыг би 50 хэдэн доллар олгосон. Шууд эдгээр секундэд нөгөө 50 доллар шатаал. Тэгэл нэг мэдсэн, бараг 100 гаруй доллар гэдэг алдсан. Тэгээд л яг 9 сард хичээл орж байгаа. За, болиё гэд болж байгаа байхгүй. Тэгээд тэр 3 сартаа нөгөө Instagram эргүүлэнгүүд ICT MICT гээ smart money concept гэж гараад ирсэн байхгүй. Нөгөө 16 оны core content-ыг бүгднийг нүж дуусаад орчуулад ирсэн чинь таны бичлэг үзээд тэнгүүдээ жоохон те нэг юмтай болчихсон. Тэнгүүд тэр хугацаанд бас нөгөө мөнгө цуглуулад. Тэгээд л явсаар агаал таньтайж танилцаад, арилжаа хийсээр агаал одоо явчихсан.